Сайн байна уу? Өнөөдрийн хичээлээр үзсэн гулсах хөдөлгөөн цэсний гулсах командыг ашигласан хичээлийг багш нь видео бичлэг болгох гэж байна. За, эхлээд бүгдээрээ choose backdrop хэсгээс арын зургаа сонгоно. За, арын зургаас энэ Jurassic гэдэг backdrop-ыг сонгочлоо. За, дүр хэсэг choose sprite хэсгээс болохоор энэ bat буюу сарсан багваахайг сонгоход оруулчихъя. За, сарсан багваахай юу хоёрыг ашиглана. За, энэ sprite-ыг бүгдээрээ устгачихъя. За, тэгэл энэ хогийн саван дээр дараад yes гэдээ орчихно. За, одоо бүгдээрээ энэ сарсан багваахайг энэ өвснөөс энэ өвс рүү нисээд тэгээд гал туул руу нисэх тэр кодыг бичье. За, үүний тулд эхлээд бүгдээрээ events цэснээс when green flag click гэдэг буюу ногоон товчлуур дарагдах үед гэсэн командыг авчирж ирж тавилаа. За, үүний дараа энийг жоохон томсгоч. За, үүний дараа эхлэх үед хаанаас эхлэх вэ гэдгээ бид нар тодорхойлсон, тийм ээ, эндээс эхэлнэ гэж хэлж байгаа, тийм үү. Тэгэхээр эндээс эхлэхийн тулд энд очиулна гэсэн кодоо эхлээд бичнэ. За, тэгэхийн тулд motion цэсний go to x y гэсэн энэ командыг гаргаж ирнэ. За, тэгээд хаана очиулах вэ гэхээр эндээс эхлэх гэж байгаа юм чинь эхлэх цэгээ өөрөө ингээд тавьчихна царсан баг байхаа хаанаас эхлэх юм. За, энд эхлүүлнэ гээд ингээд тавьчлаа. Тавингуут энд x-ийн тоо y-ийн тоо өөрчлөгдөж байгаа биз. Тэгэхээр энэ одоогийн сарсан багваагийнхаа байрлалыг зааж өгч байгаа гэсэн үг. Тэгэхээр x нь 178 дээр y нь хасах 122 дээр байгаа юм байна. За, эхлэх цэг нь ногоон товч дарангуут шууд энэ цэг рүү очино гэсэн үг. За, одоо үзье бүгдээрээ. Энэ тавьчих. Ногоон цуг дарлаа, шууд тэр цэг рүү очиж чинь, тийм байгаа. Хаана ч тавьсан байсан ногоон туг дарлаа, шууд тэр цэг рүү очиж чинь. За, үүний дараа ийшээгээ гулсуулах гээд байгаа, тийм үү? Тэгэхийн тулд glide 1 second x y гэсэн тавьчих командыг тавилаа. За, одоо энд очихын тулд x y-ийн байрлал нь хэд байх вэ гэдгийг өөрсдөө ингээд тавьж үзээд мэдчихнэ. За, энд авчиръя гэнгүүт x нь хасах 102, y нь 6 орж өөрчлөгдөж байна, тийм ээ. Тэгвэл тэрийг нь давтуулаад биччихнэ. X нь хасах 102, y нь 6. За, одоо ажиллуулж үзэнгүүт яаж вэ? Тийшээ очиж чинь, тийм ээ. За, одоо үүний дараа дахиад гал туул руу явуулах гэж байгаа учраас саяын командаа дахиж авчирч ирж тавиад хаана очихын тэр газараа нөгөөдхөө аваачаад сарсан багваахай тавьж үзлээ. Одоо тэгсэн чинь x нь 121, y нь 65 болгож 65 болсон байна, тийм ээ. Тэгэхээр энийг нь 65 болгоод өөрчилчихнө. За, одоо ажиллуулж үзэцгээе. Болж байна. Ногоон товчлуур дарах үед эхлэх цэгээсээ очлоо, гулслаа. За, энийг өөр үргэлжлүүлэе буюу ингээд багш нь ногоон товч дарах болгонд биш дандаа ингэж нисдэг бай гэх юм бол control цэсний forever командыг авчираад гадна хийж буюу дандаа үргэлжлэнэ. Багш нь ногоон товч дарах шаардлагагүйгээр энэ маань хөдлөө ажиллаж байна гэсэн үг. За, өнөөдрийн хичээл маань ингээд дууслаа. За, одоо бүгдээр эндээ нэрээ өгнө. За, жишээлбэл гулсах гээд нисэх гэх үү? За, гулсах гэж та. Гулсах код гэж бичээд enter дарч. За, тэгээд энийгээ save now гээд хадгалчлаа. Сайн байна.